Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Өвөр хангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2019 оны догчолт ногоон байгууламжийг дэмжих хичээл болгон зарласны хүрээнд Өвөр хангай аймгийн хас телевизийн уран бүтээлчид бид бүхэн Niiteeree мод тарий цоврал нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Энэхүү нэвтрүүлгээрээ бид бүхэн модыг энгийн мод болоо гоёлын модыг хэрхэн тарих аргачлалыг мэргэжлийн хүмүүстэй хамтран үзэгч та бүхэндээ тэл хичээл болгон цоврлаар бэлтгэн хүргэх юм а. Энэ удаагийн дугаарт маань Өвөр хангай аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын ой нэгжийн дараа ган хоёг оролцож байна. Бид хоёрын хувьд хамгийн ихээр таригддаг улаас модыг хэрхэн тарих талаар үзэгч та бүхэндээ өнөөдрийнхөө цоврал хичээлээр хүргэх болно. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр би энэ улаас модыг одоо хэрхэн тарих арга аргачлалыг одоо сурах гэж байна. За мод тарихад одоо хамгийн эхлээд одоо бид нар нөхөө бэлтгэнэ. Нөхийг бэлтгэнэ. За улаас модныхоо эхлээд онцлогийн талаар тий байгаль орчиндөө ямар ач холбогдолтой байдаг талаар нь эхлээд хоёлаа. Яа тийм. За улаас мод маань одоо бид нар одоо нийтлэг тарьдаг. За хурдан үржиж том болдог. За ер нь их богино хугацаанд том болдог ийм онцлогтой мод. За нөгөө талаар одоо лавар навчт улаас гэж ярьдаг мэргэжлийн хэллэгээр. За хүсэл төрөгчийг ялгаруулах тоос шороо нүр хүчлийнхийг шингээх талдаа бол их онцгой өндөр чадвартай мод. Манай төв суурин газарт одоо 1950-ад оноос эхлээд тарж ургуулж эхэлсэн. Одоо хамгийн их олон таригдж, хамгийн их одоо тарж байгаа мод одоо нийтлэг мод улаас мод юм аа. За тэгэхээр улаасаа тарих нүх маань ер нь хэдий хэмжээтэй байх ёстой тий. Одоо энэ талаас нүхнээсээ эхлээд яа. За улаас модны нүхийг одоо бид нэг 60-аас 70 см-ийн диаметртай. За гүн нэг 50-аас 60 см-ийн гүнтэй нөхөж бэлтгэнэ. За ингээд нөхөө бэлтгээд нөхнөөс гарсан шороогоо одоо ийш нэг ингэж аваад тавина. Одоо энд ингээд аваад тавьсан байна. Нөхнөөс гарсан шороогоо энд буцааж аваад тавина. За ингээд нөхийг 60 см-ийн диаметртай 50 см-ийн гүнтэй ингэж нэг бүртэлж ухаад нөхнөөс гарсан шороог за чулуу үндэс гэх мэт одоо хогрогмлын үндэс гэх мэт ийм үндсийг нэг хүртэл зайлуул тавих хэрэгтэй. Одоо бид нар ингээд нөхөө сая одоо ухаад бэлдсэн байна. За энэ улаас маань ямар нэгэн заавал тийм тусгай хөрс шаарддаг. За улаас мод ер нь навчт модонд бол одоо бид нар хөрсийг одоо онцгой бэлдэх хэрэгтэй. За бид нар бол одоо энд хөрсөө бэлтчихэд байж байна. Хөрс маань за 40-50% нь цэвэр хар шороо. За нэг 20% нь үндсэн бууц одоо элс. За бас нэг 30-40% нь элс. За нэг 10-20% нь одоо хайраг байх хэрэгтэй юм. Тэ. Одоо бид нар ингээд за одоо ингээд бэлтгэсэн нүхэндээ одоо бид нар хөрцөө хийнэ. За мод тарихад за хөрцийг одоо ингээд бид нар газар дээр нь ингээд саяын хэлсэн одоо 50% хар шороо, 20% бууц, 30% элс гэсэн одоо юугаар ингээд бэлэн багшаацсан байж байна. За бид нар нөхөө ингээд ухаж бэлтгэсний дараа за энэ нөхийг одоо практикт энэ ёроолын хэсгийг нь зайлшгүй одоо нэг ухаас өмнө ингээд 10 см хүртэл ингэж зөөлж өгнө, сэрүүлж өгнө. За эндээс гарсан одоо том чулууг нь одоо ингээд аваад ингээд энэ одоо яг ингээд одоо үндсэндээ одоо нөхөө ухад бэлэн болсон нүд байна. За тэгээ практикт нөхөө ухчаад одоо яг мод тарихынхаа өмнө бид нар энэ нөхийг хоосон багт нь услах хэрэгтэй. Юусаад. Хэмжээний ус хийх вэ? Энэ одоо ер нь болж игэл ингээд энэ дотор гадар нортлоо одоо ус хийх хэрэгтэй. Одоо хоосон байгаа дарна. За ханын жахан дор. За тэгээ ингээд ус ингээд тодорхой нөхөнд хийгээд нөхөнд ингээд дүүрээд ингээд шингэн. За шингэсний нэхэн дараа бид нэр одоо тарих ажиллагаа эхэлнэ. Ер нь хүмүүс маань улаас мод тарьж байхдаа юуг анхаарах хэрэгтэй юм бэ? За улаас мод бол нэг онцлог нь бол одоо маш хурдан том болдог. Одоо навч томтой мод учраас ерөнхийдөө ер нь усыг их хэрэглэнэ. За ямар ч навч модыг тарьсан одоо бид нэр эхний 1-2 жилийн одоо арчилгаа авчлагааг бол тогтмол сайн хийж явах хэрэгтэй. Яагаад гэвэл одоо ингээд зориуд дээр тарьж ургуулж байгаа учраас эхний 1-2 жил одоо үндэс нь хөгжөөд одоо газартайгаа одоо дасан зохицох хүртэл одоо бид нар зориудын арчилгаа хамгаалалт, урсгалгааны нарийн технологиг баримталж хийхгүй бол
Мод маань одоо эхний 1-2 жилдээ одоо өгөх магадaltaй. Ингээ ардчилж ургуулад яасан мод бол одоо 3 жилээс үндсэндээ биднээс арчилгаа авчлагын асуудал шаардахгүй болно. За тэгэхээр ерөнхийдөө хөрснийхэн талаар бас хоёлаа ярил. Хөрс маань бас хүмүүс заримдаа нойтын шороо хийх хэрэгтэй байдаг юм уу? Хуурайг хийх хэрэгтэй байдаг юм уу? Тэргээд ярьдаг. За энэ хөрсөн дээр одоо бид нэр ийм ажиллагаа хийх хэрэгтэй. За хөрсөн дээр би тэр одоо юуг нь хэлсэн. Нэгдүгээрт бүтцийг хэлсэн. За нэгдүгээрт одоо 50% нь хар шороо, 20% нь бууц, 30-аас 30 орчим хувь нь хайрга илсэн гэж орох хэрэгтэй. За нөгөө талаар бид нар энэ усан нүхнээс гарсан энэ шороогоо бас зохих шиг одоо бас мөн энэ юутайгаа холж өгч болно. Зүгээр навчит мод тарихад нэг ийм иргэдэд анхааруулж хэлэхэд бид нар энэ навчит мод тарж байгаа тохиолдолд заавал одоо энэ уулын хар шороо хийнэ гэсэн ойлголт байгаад байгаа юм. За энийг бол одоо зүгээр бид нар зөвхөн элсээрээ орлуулж болно. Элс бууц хоёроо энэ өөрийнх нь гарсан хөрстэй холиод ингээд хийхэд болно. Зүгээр шилмүс мод тарж байгаа тохиолдолд одоо нөгөө хар мод нарс хуш гэдэг яг уулан дургадаг ийм мод тарж байгаа тохиолдолд бид нар зайлшгүй нэ уулын микростой хар шороог заавал хэрэглэх хэрэгтэй. Тий. За болж игэл одоо болцоо олдвол хар шороог хийх сайн л да. Зүгээр одоо навчт модонд бол бид нар зөвхөн одоо дор байгаа гарын дорогоо энэ бууц илс ашиглаад ингээд тарж болно. Улаасны маань хувьд насжилтын хувьд хэрэг бол улаасны насжилтын хувьд навчт мод бол ер нь 100 гаруй настай шүү дээ. Ер нь мод ер нь өндөр настай шүү дээ. Тэгээ ардл тарлаж ургуулад энэ төр байвал ер нь одоо бид нар 100 200 жил ч гэсэн ургана. Одоо манайд одоо 300 жил ч ургасан улаас одоо ховд хотод энэ төр одоо байдаг шүү дээ. Тэгээ 200 жил болсон, 300 жил болсон тий. Модны насжилтын хувьд бол бүр хөгшрөөд одоо байхгүй болно гэдэг байдаг юм. Өөрөө ингээд биологийн процессор ургаад л байна. Тий. Арчлахгүй тордохгүй бол одоо их богино хамстай. Малдад дүүчгэл гэдэг харамсалтай ургахгүй. Тэгээ улаасны хувьд бол тийм одоо байнгын урьдчилан ажиллагаа их шаардаж явах хэрэгтэй юм. За бид хоёртой хамт улаас модыг тарахад 10 ихээр цэцэрлэгжилт орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газрын ажилтнууд маань хамтран тарьж байгаа. Одоо ингээ бүгдээ сайхан холж жигсүү хайлаа. Тий. За тэгээд энэ дээр шинэ том чулуу энэ үндсийг сайн ялгаж байна. Тий. Эднэр надад ямар тий одоо энэ үндэс ийм үндэс одоо ингээд энэ хөрс рүү орохлоор ингээд уучлахлаар энэ одоо хог ургамал болон одоо өөр төрлийн өв сургаад нөгөө модных нь одоо үндсэнд нөлөөлж эхэлнэ гэсэн үг тий. Тий. Модны үндсэнд нөлөөлнө гэсэн үг. Тэгээд холхоос өмнө одоо ингээд багшаарч байгаа байдаг юм. Тий. Энэ дээр том чулуугийн сайн түүх өстой. Том чулуутай агаараа бас ургахад нөлөө. Том чулуу одоо нөлөөлнө шүү дээ, тийм ээ. Одоо хөрсийг буруу бэлдснээс шалтгаалаад модны маань үндэс одоо хөгцрөх муудах тохиолдлоос бас хэлбэг өгдөг шүү дээ, тийм ээ. Тий. За хөрсийг ингээд бүтцийн хувьд ингээд зөв хийчихвэл одоо хөрс муудна гэж байхгүй. За зүгээр бид нэр одоо энэ зориудын үржил шимгүй хөрс одоо өөрөөс нь гарсан шороо юм уу одоо өөрөөс нь манай аймгийн хувьд бол одоо нөгөө лаг шар шавар гардаг. Энийг одоо бүрэн солих хэрэгтэй байгаа юм. Тий. Тэгэхгүй бол эргээд нөгөө модонд бол нөлөөлнө гэсэн үг тий. Модны үндэс чинь ямар вэ? Уртагаа болоо. За ерөнхийдөө хөрсөө хийгээд модоо суулгахад бол суулгацаа бэлэн боллоо тийм ээ. Суулгацын талаараас одоо за суулгацын талаар. хэрхэн бэ? За Ямар нөхцөл? бид нар одоо ингээ нөхөн бэлчний дараа хөрцөн бэлчний дараа суулгах модоо сонгож байна. За суулгах мод маань за мод уржуулгын газраас ухаж авсан. За үндэсний хөгжил сайтай, титмийн хөгжил сайтай, зөв ургалалтай. Хамгийн гол нь одоо энэ үндэс одоо хатаагүй, гэмтэлгүй ийм модыг сонгож авнаа. Энэ бол дөнгөж сая одоо бид нар мод уржуулгын газар дээр сухаж авчираад одоо суулгахад бэлэн болсон мод байна. Ер нь иргэдийн маань хувьд суулгацын үед бас нөгөө тасалгааны цэцэг тарьж байгаа юм шиг нэг цэцгийн усанд байлгаж байгаа л хийждэг. Энэ бас буруу юу? Буруу. Яг усан дотор байлгах нь буруу. Зүгээр өөрийнх нь чихтэй ингэж хадгалж байгаад. За нөгөө талаар тарихаас өмнө ингэж хүмүүс ил бариад ингэж яваад байдаг. Энэ маш буруу. Одоо ер нь удахгүй ингэж энэ
үндсэн дээр байгаа хялгсан судсууд ингээд хаталдаг өдөрх юм бол ер нь мод ургахад хэцүү болж байна. За нөгөө талаар мод суулгахдаа одоо бид нэр одоо ингээд суулгаж эхлэх чинь энэ хэсгийг яг мод үндэсний хүзүү гэж ярьж байгаа юм. Одоо энэ үндэс биш хоёрын яг голд байгаа. Энэ үндэсний хүзүүг маш тохируул тарина. За нөгөө талаар одоо нэгэнд нүхэнд багтахгүй одоо нөгөө модорлын гадараас том үндэстэй мод байгаа учраас зарим үндсийг бол ингээд зүрээс нь таарч болно. Одоо энэ дээрс энэ таарж үзүүлээ. Энийг шууд бас зүгээр ингээ хайчаар өстэй. За энгийн хаажаар таарч болно. Энийг нүхэндээ. За одоо тайлт хийхэд яаж шууд ихтер нь хайчч тийм үү эсвэл ташуу. за үндэс бол ингээл лашуу юугаар нь таарчих хэвээр ингээл майныг яасан жоохон таарчих. Ер нь мод тарихад бас цаг уурын орчин цаг агаарын байдал нөлөөлөх үү? За цаг агаарын байдал нөлөөлнө. Уур амьсгалын өөрчлөлт бас байлгүй яхаа. Бид нар ихтэй зориудаар тарж байгаа учраас заавал энэ одоо энэ урах орчныг бүрдүүлж одоо энэ услага арчлагыг л тогтмол хийж л одоо яаж байгаа. Түүнээс одоо байгальд уруудаг модыг бол бид нар байгаль даатгаал орчих чинь шүү дээ. Тий. За юугаа хий. За ингээ бид нар ингээ голд нь одоо шороогоо овоолцсон байна. Тэр гүнзгийс болох уу? За энэ үндэсний хүзүүний бүдүүн, энэ үндэсний хүзүүний орой энэ нүхний амсраас доош нэг 10 см-ийн хэлтэл таарах ёстой. За би л одоо ингэ тарч за шороогоо хий. Тий. За тэгээ ингэ шороон дээр байрлуулна. Энэ үндсийг одоо энэ нүхэнд нь ингэ сайн тарааж өгнө. Ингэ нугалж болохгүй. Одоо маш сайхан тий. Гоо ингэ нугалчихлаар одоо юу вэ штэ. Энэ одоо энэгээр одоо нөгөө ус шим тэжээлийн авдаг юм чинь энэгээр одоо нугалчихлаа авчдахаар болно. Тэгэхээр энэ үндсийг шороон дээр сайхан барьж гаад ингээд жигд сайхан бовол тарааж гэнэ. Ингээд суулгасан модон ер нь одоо арчилгаага хийсний дараа ер нь хизээрээс цэцгэлж эхлэх вэ? Одоо ингээд энэ бол одоо модорлын гадаас ярьсан ургаагүй ерөөсөө 50 байдалд байгаа мод. Одоо ингээд 5 сар гараад одоо 3-4 хоногийн дараа одоо ингээд мод ургах орчин бүрдсэн байж байна. Тэгээ энэ дээсээ ирэл ингээд одоо ногоороод эхлүүл ингээд болно. Одоо ингээд удахгүй ингээд энэ нахаа гөлгөлөөд ингээд ногоорч эхэлнэ. За бид бүхний хувьд бол ингээд модон тарьчихлаа. Хамгийн чухал асуудал бас дараагийн арчилгаа байдаг шүү дээ. Хүмүүс тариал суулгаад үлдээчихдэг тийм ээ. Арчилгааны асуудал модыг ингээд тарьчлаа. Одоо модыг тарьсны дараа одоо хамгийн гол юм арчилгаа байгаа. За эхний жилдээ бол одоо бид нар энэ арчилгааны асуудлыг онцгой анхаарч ажиллана. За нэгдүгээр услага байгаа. Услагааг бол одоо анх ингээд мод тарьсныхаа дараа бол 40-60 литр усаар энэ хандлал нь услана. За хугацааны хувьд одоо 7-аас 10 хоног тутамд одоо тогтмол услагааг тогтмол хийн. За нэг удаа услагтаа одоо хандлал буюу одоо 40-60 литр усаар нэг модонд услана. За тэгтээ бол бас бид нар өглөө орой 2 одоо нар гарсан одоо өдөр биш өглөө орой 2 за бүрхэг өдөр юм уу ингэж услагыг хийж явах хэрэгтэй. Тэгээ бид нар нэг услагаан дээр нэг алдаа гардаг. Яадаг гэвэл одоо халуун нараа гарч явахад өдрийн цагаар услаад байдаг. Энэ дээр бас зохимжгүй юм байна. Тэгэхээр нөгөө хүнээр бол хатгаа. За тий. Хатгаа авах гэдэг нь одоо нөгөө тухайн мод маань одоо ингээ өдөр сайхан навчин дэлгэрсэн наран дээгээд одоо нарны энергийг ингээд өөртөө яг шингээгээ байж явахад нь бид нэр зориудаар пал хийтэл ингээд услах бол маш буруу юм байна. Тий. За бид нар энэ модон дээр одоо энэ хөрцөө ингэж хийчихэд нөгөө чирчгийг хийнэ. Одоо тойрол чирж ин тийм ээ. Одоо наад шороогоо жоох нэмэх үү? Нэмэх хэрэгтэй тийм ээ. Гიშгэ чирж өгөх. Ер нь яг модоо хөдөлгөөнгөө болтол чигжих хэрэгтэй юу? Жохон ингэж нөгөө гიშгэ гэхлээр нөгөө үндсэн маань жохон дарагдсан байгаа штэ. Энийг бас дарагдсан ингэж суллахын тулд энийг жохон татаж ингэж хангааж өгнө. Тэгээ мөн ингэж услахад бэлдээд одоо ингэж тойрол чигж өгнө. Гэдэг бол их нарийн ажил гэдэг шүү дээ тийм. Энэ их нарийн ажил. Эхнээс нь одоо яг технологийн дагуу тарахгүй бол бид нар энэ дээрс их алдаа гардаг. Одоо ялангуяа сая хэлсэн тэр үндсийг одоо манайхан тарих гэж байгаа нь ингээд цаг гарan шихөө 2 цаг шихөө ингээд ил барьсан нэг хэсэг ингээд барайг өгөөд байдаг. Нөгөөд бол нөхөө авах гэж байхад нэг нь тарих гэж байгаагаа барай згшоод байдаг. За энэ өдөр маш буруу. Дулаан орчин хадгалах хэрэгтэй юу? Ер нь
үндэс бол одоо ер нь ил гарахгүй шүү дээ. Ямар модны үндэс. Тий. Тэр утгаараа ингээд бид нар нөгөөдхийн яачаад тарих гэж байгаа гээд удаан хугацаагаар илбэрээс гшаалдаг. Энэ л их болохгүй. Буруу. За ерөнхийдөө ингээд тарих ажил дууслаа. Жохон шороогоо нэмээд өгөх үү. Ерөнхийдөө одоо дуусах төгч юм тийм ээ. Одоо тарсныхаа дараа юун дээр анхаарах хэрэгтэй вэ? За тэгээ услагаагаа хийгэн. Одоо бид нар ингээд тариад дуслаа. Одоо усаа хийж өгөө. Усаа энэ нүхийг одоо хандлан ингээд туслах хэрэгтэй. За тарсны дараа энэ модыг одоо юу болоход энэ мод маань одоо мод үржлийн газраас авах ирсэн учраас тодорхой хэмжээгээр одоо бага зэргийн үндэсний гэмтэл авсан байгаа. Тэгээ энэ үндэсний гэмтэл энэ мөчр нахаг одоо үндэсний системд бас тааруулж ачааллыг багасгахын тулд одоо зарим мөчрийг ингээд дороос таньж өгнө. За энэ зориудын хачаар ингээд одоо эхний яжинд энэ юг ингээд бас дали. Ингээд тийм энийг дали авчихна. Энэ зарим үндсэн гатсан ийм мөчрүүдийг дороос ингээд танаад өгчихнэ. Тэр модны оромход бас энэ ачаал багтаа. Одоо шилбэлийн гэмтсэн ингээд аваад өгчихнэ. Энийг зөв бүтцтэй мод болгохын тулд манайхан одоо энэ улаасыг ингээд олон салаа ургуулчихдаг. Зөв бүтцтэй бол уг нь одоо нэг хэмтэл байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо манайхан ингээд олон салаа ургуул. Ялангуяа газрын хөрснөөс дэш ингээд дороос шижмээр ургадаг мод байгаа юм. Тэгэхээр тэрний надад авч танддаг учраас ингээд олон салаа юу үзүн муутай мод болоод ургацдаг. Тэгэхээр одоо ингээд тарсныхаа дараахнаас энэ модоо энэ доотлын мөчрүүдийг эхний жилд ингээд танаад өгдөг байна. За дараагийн жилд ингээд багаагаар дээшлүүлээд ерөнхийдөө нэг гол штэ нэг том зөв цаглагаар ийм бүтцтэй модл болгоно гэсэн үг. За энийг одоо манайхан хийж одоо мэддэггүй. Тэгвэл одоо гэр орондоо бол зөвхөн ердийн хаач хэрэглээд урцхан хаач хэрэглээд модныхоо гол ишиг гэмтэй чихүүгээр нэг ийм зай үлдээгээд ингээд хар ийм зай үлдээгээд ингээд харьцаж болно. За ямар нэгэн муугар нөлөөлөхгүй шүү дээ. Энэ одоо муугар нөлөөлөхгүй. Нөгөө талаар нөгөө үндсэнд баг ачаалал өгч байгаа. Нөгөө үндс чинь зарим нэг гэмтсэн нөгөө талаар шинэ орчинд дасах учраас үндсэнд баг ачаалал өгөхийн тулд зарим мөчрийг нэгээ танаад өгч байгаа. Жахад намар ингээд тайрчдаг шүү дээ тийм үү? Үлийн цаг. Ингээд болонд нь ингээд шохоод өгсөн. Энэ нь нас ямар. За энэ тайрсан мод ус нэг бүрийн чийг алдна. Энд чинь одоо ус уг нь процесс явж байгаа юм тийм ээ. Чийг алдуулахын тулд одоо тодорхой хэмжээний будгаар юм уу одоо чийг алдуулах арга хэмжээ авна. За нөгөө талаар одоо хавар намар хийж байгаа одоо хотын гудамжинд хийж байгаа тайрлт зөвл нэгдүгээр цэвэрлэгээний асал бүгдэлтэй. Нөгөө талаар бас залуужуулах, хэлбэржүүлэх гэсэн огтлтуудыг бол одоо том болсон модонд хийдэг. За энийг бол одоо хавар тайм байгаа үед нь модыг хийж байгаа хэвээр. Зүгээр тарьсан модонд бол зүгээр энэ зэргийн одоо зүгээр баг зэргийн таналт хийгээд ингээд тарихад болно. Ер нь модыг одоо хорхоо шавжнаас хамгаалахын тулд бас ямар хамгаалтыг хийж өгөх вэ? За улаасан дээр бол одоо хорхоо шавжнаас хамгаалах. Улаас бол одоо бас хэмзэг хөрснөө бүтцэх голдог мод. Хөрснөөс одоо янз бүрийн хортон дамжина. Тэр зорилгоор одоо бид нар улаасны ишийг яг 1 м хэртэй дандаа шохоодж энгийн шохоогоор шохоодж өгнө. За одоо таны бас улаас тарж байгаа иргэдтэй хандаад бас хэлэх үг юу вэ? Тийм ээ анхааруулад бас нэмэлт мэдээлэл өгөх. За улаас бол маш хурдан одоо ургадаг мод. Ердөө одоо жилд одоо зарим одоо таатай орчин дургсан улаас маань одоо жилд 2 м хүртэл одоо өсөлт өгдөг шүү дээ. Тий. Ерөнхийдөө одоо бид нар одоо ингээ метр улаас тарлаа ингээ зөв ургуулах юм бол одоо ерөнхийдөө л одоо 3 жилийн дотор л одоо том мод болж харагдана. Тий маш хурдан ургалттай. За ингээ мод маань ерөнхийдөө тариад дууссан одоо туслахаагаа хийж байна. Тэгээд бид бүхний тарьсан таны хашаандаа за тэгээд бидний ингээд хот орчныхаа ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, хүн гүзэмжийг сайжруулах хүмүүс тарьж байгаа мод болгон маань өнгөлөг өтгөн сайхан ургах болтугай тийм ээ. За мод маань ингээд сайхан ургах болтугай. Ингээд модны ач тусыг ярихад бол одоо ингээд бидний тарьсан энэ улаас мод гэхэд одоо 2 жилийн дараа ингээд том мод болж ургахтаа биднэрт нэгдүгээрт бидний одоо амьсгалдаг агаар хүсэл төрөгчийг маань ялгаруулдаг. За нэг газар тарьсан одоо 536 ширхэг мод байх. Нэг төглөө гэхэд л одоо 270-аас 275 кг хүсэл төрөгчийг ялгаруулдаг.
За 34 кг тоосыг одоо зөвхөн өөртөө шингээж авдаг. За нөгөө талаар одоо бидний энэ машины 10,000 км явсан одоо нүүр хүчний жилд шингээж авдаг. Маш ажил бүгдэлтэй. За иргэн хүн нэг удаа одоо нэг ийм улаас одоо бидний тарьсан энэ улаас мөчийн нэг 18-аас 20 модыг одоо ингээд насан туршдаа тарьж чадах юм бол бид нар одоо ихтлгээс авч хэрэгэлсэн хүсэл төрөгчөө мөн одоо ихтлгээд нь буцааж бэлгэлж байна гэсэн үг. За баярлалаа. Иргэдэд маань ерөнхий дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн тань ажлын өндөр амжилт. За тэгэхээр энэ дээдлийн энэ өнгөн хөрсийг одоо нэг ийм юу ашиглаад энээс одоо сертификат төмөр ашиглаад энийг одоо хүн гараар хайж болно шүү дээ. Тэгээд ашиглаад энэ хөрсийг ингэж байнга сийгүүлж өгч байгаа. Хөрсийг ямар ач холбогдолтой? Хөрсийг ялангуяа хацсны дараа ингээ өрөмтөөд бактаршаад одоо ингээд нягтлаад энэ хөрс маань энэний үндэс маань тодорхой хэмжээгээр бас агаар амсгалж явах хэрэгтэй. Тэр нөхцөлийг бүрдүүлж байгаа юм. Нөгөө талаар энд ингээд тэр үнийг ингээд зайлуулахгүй болохоор ингээд хог ургамлын үндэс үр байгаа. Энэ дээрс ингээд нийл хог ургамл урагчдаг. Тий. Энийг ургуулахгүй нэг сайн арга хэмжээ. Ингээд одоо усны маргааш одоо бид нар энэ одоо ингээд хөнгөн хөрсийг нэг 5-аас 10 см-д заавал сэрүүлж өгч байгаа. За нөгөө талаар услахаас өмнө одоо бид нар энэ дээр одоо бууц хийгээд одоо хорголтой бууц тийм ээ. Хорголтой бууц хийж өгөөд эсвэл модны өвтөс хийж өгч болж байна. Эсвэл одоо их нягтаршаад хатуураад байгаа тохиолдолд хөрсөө хөнгөрүүлэхийн тулд одоо 0.50 хайрыг буюу одоо жижиг хэмжээний хайрыг мөн хожиж өгч болно. Ингээд хамт усныхаа дараа ингээд энэ сэрүүлтийг маш сайн хийж өгч байгаа. Тэгэхээр усаа хийхдээ бас услахтаа яаж услах вэ? Ингээд дагуулж услах вэ? Эсвэл дээрээс нь ингээд модны нөхөйг одоо ингээд услахтаа бол бид нар энэ ханын дагуулж юм уу модныхаа шийг дагуулад услах хэрэгтэй. Эсвэл одоо хүчтэй шаланкаар ярьж байгаа ус ингээд энэ хөрсийг бас ингээд ухаад усныхаа дараа онгочоод юу үндэс маань ил гарчдаг тохиолдол байдаг тий. Niiteeree мод тария цоврал нэвтрүүлгийн маань анхны дугаар үзэгч та бүхэндээ хүрлээ. Анхныхаа дугаараар бид бүхэн нийтлэг хүмүүсийн тарьдаг улаас модыг хэрхэн тарих арга аргачлалыг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Үзэгч та бүхэндээ ерөнхий мэдээллийг хүргэж чадсан бахаа гэж найдаж байна. Өшөө ямар мод тарих талаарх мэдээллийг авахыг хүсвэл та манай тэл нэвтрүүлэгт хандаарай. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.